Төрийн хоёр наадам, ардын хөдөлгөөний 83 жилийн ой хоёр наадам, үндэсний хоёр наадамдаа Монгол Улсын мандаа яаж Эрдэнэ нутгийн Эрдэнэ жүлөний үйсэн Монгорын компани Наран хүүгийн хурдан шар газар төрийн хоёр наадамд дөрөв дэх удаагаан хол тасархай төрүүлэхээр хурдлан ирж байгаа нэ. За Эрдэнэ жүлөний шаргууд одоо тогрын өгчтэй өдөөний энэ цагт одоо хурдлж байгаа онц хурдан ажны хурдан үйл хав хүмүүс олон наадамчдынхаа өмнө дахин нотолж ардын хөдөлгөөний 83 жилийн ой үндэснийхээ хоёр наадамд түмний хулам царган жолоогоо өргүүллээ. Одоо энэ тод манлаа биш эрдэнчлээх хамаатны мориг ундаг биш. Тэгээд авар эрдэнчлээх манайх нар очиод тэгээд шар газар энэ жил их хурдтай. Тэгээд сайн хүүхэд олж унуулмаар байна гээд. Тэгээд намайг анх авчирч ирсэн байхгүй. Эрдэнэ нутгийн эрдэнч жолооны шар газар хол тасархай төрүүллээ. Би 2004 оны хавар 5 сарын 20-дөр энэ Дорнт аймгийн урдталтай хаан уулын ингэрт чигдчихвэн нэрэмжт зүүн бүсийн урд гэж болж ирсэн. Тэгээд тэрэн даах онч төрүүлж ирсэн. 5 сарын 20-дөр азраг ихмөр уралдаад бүсийн наадам болж ирсэн л та тухайд. Тэгээд онч хол төрүүлж ирсэн. Хавцаа солиал шууд азраган дээр мордож ажил хийж ирсэн. Оо шара газарч чинь тэгээд ер нь өөр агуу хурдан буюу. Яа ер нь тэгэл дээр нь тогтоо явж явах тал энэ өөрөө өөрийнхөө мэдээлэл замд орлогчдаг. Хадуу штт. За шара газар орж ирлээ. Тэрхүүх байнаад нь 6 дахь зэрэг байхаар шара газар хурдан орж ирж байна. За өнөөдөр үнэхээр энэ тархан сайхан үе авилыг сайхан мордсон олон хүн. За шара газаргын энэ дэлхийн наад нь төрүүлэн дээ гэж хэлсэн. За монголчууд үнэхээр хүү төрүүл уралдан хүлэг төрүүл уралдан хүү төрүүл баригдана гэж бичсээд үнэхээр энэ үсттэй гэмэртэй сайхан алтан мөн үнэхээр шар газар төрүүлнэ гэдгийг бол одоо мордсон хараад баяр шар газар төрүүлэх юм байна гэдээ олон хүмүүс ярьжсэн. Үнэхээр энэ бол батлаглаа. За энхүү баяр наадмын дэнд дардын өвсгийн 88 жилийн ой Монголын үндэсний баяр наадмын хурдан азрагны уралдааны хүрв азраг орж ирж байна. Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сам яриад Монгол улсын тод мандаа яж Эрдэнэ нутгийн Эрдэнэ чулууны өвсөн Донгой аймгийн Лэлгэр зогц сумын гаряд Монгорын компани Наран хүүгийн шар газар 909 номертэй төрөхийн байнаад юм инхүү 6 цаг түрүүг авлаа. За шар газар 2000 он хүтэн дасанда хамгийн анх төрөхийн байнаад нь төрүүлсэн. Түүнээс хойш төрөхийн байнаад нь 6 цаг түрүүг авлаа. Догтлолгүй яах вэ? Тэгэд ер нь манай занаан дээр нөө манжаага туслах ах нартаагаар ер нь барыг манаа л ончдаг байсан дөө. Ер нь шар газаргын 6 төрөний 4 төрөнд нь л оролцсон доо яг юу гар бие. Тэгээ унснаас хойш туслах уу яач маяач болоо л тэгэл. Эрдэнэчлэгтэй байжгаад тэгээд 12 оноос хойш би даачмаар байсан. Тэгээд 2013 онд ах би даачмаар үйсэн жилээ. Бүсийн наадмад мөр аригдулж. Тэгэд нэг аймгийн чанартай наадмууд бол төлөвлөлт аймгийн ардх цолыг хурцлаа. Оо ер нь тэгэл хурдан мөр үе гэдэг чинь ер нь уяач үний хүсэл мөр үе гэж шүү дээ. Урднад чаргалны төлгүй үе. Уяад ер нь төлөвлөсөн улс бүс дайрхицсан шүү дээ. Улсын наадмад 17 он дайрхицсан. Thank you.
Thank you.